За тэгэхээр ер нь энэ улсын төсвийг ингээ хараад үзэхээр Монгол улс маш хурдтайгаар доошо урагдж байгаа юм шиг мэдрэмж надад бол төрөөд байна. Тэгээд бүх сайд нар гишүүдийн яриаг нь харахаар бүгдээрээ л төрийн өмчт одоо энэ том төсвийг багасгахыг тэгээд бизнесийнхэндээ ирэх чөлөө олохыг гэж ингэж яриад байгаа. Тэгсэн хэрнээ яагаад яг начир дээрээ сангийн сайд ийм том төсөв ахиад бариад оруулж ирж байгаа юм бэ? Тэгээд нэг зүйлийг бас ингэ харахаар би сая 19 аймагаар ер нь бол явж орон нутгуудтай бас ингэж яг ажил хэрэг болгож танилцаж үзлээ. Тэгээд эндээс ингэ харахаар сайд нарын төсөвт бол дандаа нэг барилга байгууламж барина гэсэн байдлаар ороод ирсэн байна. Тэгээд ганц барилгаа бариад эн чинь дуусчихгүйгээр урсгал зардал нь ахиад дараа жил нэмэгдээд ороод ирдгий. Тэгэхээр энэ урсгал зардлыг бид нар яаж тооцох ёстой юм бэ? Бид нар ингээд бүтэмжийг харахгүйгээр зүгээр л нэг юм хүслийн чагсалт шигэр жил болгон ёс юм шигэр энэ асуудлуудыг байн оруулж ирээд байгаа дээ. Тэгэхээр одоо ингээд нөгөө нэг улсын төсөвт байгаа бидний энэ урсгал зардалтай холбоотой асуудлуудыг хөмих боломж нь ер нь юу байгаа юм? Таны саяны ингээд тайлбар дээрээс харж байгаагаар бид нар дараа жил энийгээ зэгцэлж чадах юм шиг юм ярьж штэ. Одоо дөнгөж тэр бүтэмжийн тухай асуудлуудыг шийдвэрлээд явж болно гэд. Гэхдээ өнөөдөр бид нар харсаар үжиж бүүндөө ингэж сууж ийж энэ асуудлыг батлаад явуулчихна гэж юу? Биднэрт одоо зогсох боломж байхгүй байгаа юм уу? Анхны хилцүүлэг учраас энийг танаас асууя гэж бодож байна. За, хоёрдугаар нэг асуудал бас байна. Нэг утааны тухай асуудал ер нь бол бүх гишүүд л ярьж байгаа. Тэгэд энэ дээр нэг зүйл зайлшгүй ярих хэрэгтэй юм. Утаа бол өөрө эрчим хүчний хомсдлоо. Тэгэхээр энэ эрчим хүчний хомсдолтой холбоотойгоор ерөөсө дулаан болон халаалтын тухай асуудал бид нар зайлшгүй ярих хэвээр. Тэгэхээр сая 24 оны 8 сард болохоор 5-7 төлөш компанийг нийслэлийн өмчт болгосон. Тэгээд энтэй хамт 1.2 их найд үрт хөлбөр нь бол нийслэл рүү шилжээд явсан. Тэгэд ер нь энэ өөрөө үрт хөлбөртэй ямар ч бүтээмжгүй ажилтдаг энэ компанийг бид нар ингэж амтай байлгаад авах хэвээр юм уу? Энийний одоо жишээ нь үр төлбөр нь нийслэлтээр шилжсэн гэж байгаа ч гэсэн цаашдаа энийг ер нь яаж барагдуулах юм? Ер нь энэ 5-7 төлш гэдэг компанитай холбоотой гарсан ганц санхүүгийн гэхээс илүү хүний амь эрсдсэн том асуудлууд байгаад байна. 2023 он гэхэд 30,000 хүн угаартаад 61 хүн амьнасаа алдсан. Энийг хэн ч юусоо ярьдгүй шүү дээ. Тэгээ бид нар цаашдаа энийг яах юм гэдэг асуудал төр тулгараад байгаа. Тэр эрчим хүчний реформ хийхтэйгээ хамт ер нь энэ дулааны асуудал, халаалтын асуудлыг яаж шийдэх юм? Түлшээ бид нар яадаг байх юм гэдгийг зайшгүй ярих шаардлага байгаад байгаа юм аа. Тэгээд ер нь ингээ хараад үзэхээр энэ халаалтын одоо бид нар зах зээл гэж ойлгох хэрэгтэй байгаад байгаа. Нэг их найд төгрөг жил болгон энэ дотор эргэлддэг зөвхөн тэрийг төр зохицуулж байгаа. Бид нар энэ салбарыг чөлөөлөө төгөх юм бол эн чин зах зээлэрээ жамаараа өөрийгөө аваад явчих боломжтой салбар байгаа. Тэгэхээр тэр боломжинд л бид нар нээж өгмөр байгаад байгаа. Энэ асуудал дээр бол би сангийн сайдаас бас асуумаар байгаад байгаа. Ер нь энэ нэг юм халамжийн бодлого явууснаас болж маш олон одоо нэг гарах гарцгүйгээр бид нар өөрсдөө төвчдсэн байдал бий болчиход байгаа юм аа. Одоо энэ шүнийн тариф хөнгөлөлт бас байж байгаа. Автгаарсан хатамж шүү дээ. Энэ үл өөрөө. Тэгэд энэтэй холбоотойгоор төр нь өөрөө цахилгааныр халаалтыг шийднэ гэж шийдвэр гаргаад 5-6 жил явснаас болж иргэдэн бол цахилгаан халаалтар халаалтаа шийднэ гэд 10-20 сая төгрөгөөр үнтэй халаалтын 100 худ ол тавьсан. Тэгээ байж тал одоо төр нь ахиад бодлого өөрчлөлөд цахилгааныг өртөгт нь хүргнэ гэхээр одоо тэр айлууд маань хохирохгүй байж гинэ. Тэгэхээр энэнийг одоо хэн хариуцах хэвстэй? Яагаад ийм халамжийн бодлого гаргаж явсан төр хариуцлага үүрэхгүйгээр иргэдэн эндээс хохироод байгаад байх хэвстэй юм бэ? Энэ дээр асуултаа. За, чахлын сайд хариулт өгье. Дараад нь чааж зүрхэн сайд. За, зөнгөн шүний асуултанд хариулъя. За, эхлээд макро агуулга ярилаа. За, сүүлийн жилүүдэд дотоод үйл төгтгөн маань одоо нэлээдгүй бас чангалахааргүй өсөж байна. Нэг хүнд ногд үндэсний орлого маань өсөж байна. За, Монгол улсын валютын нөөц өсөж байна. За, төсвийн одоо алдагдал болон төлбөрийн тэнцлийн алдагдал одоо хоёулаа л одоо буурч ирж байна. Сүүлийн 2 жил одоо төсөв нэмэх гарлаа. Төлбөрийн тэнцэл маань одоо сүүлийн 20 жилийн хугацаанд анхудаа төсөвтэйгээ зэрэгцээд нэмэх гарлаа. Тэгэхээр эдийн засгийн маань одоо жил бүр одоо уруудан дөрөөд чинь гэдэг одоо таны төгөлтэй санал нийлэхгүй байна. За, үзүүлэлтүүд бодит үзүүлэлтүүд юм байгаа учраас би энэ дээр тулгуурлаж хэллээ шүү. За, урсгал зардлын хувьд улсын хурал дээр төсөвийн хөрөнгө оруулалтын асуудлууд нэлээд харагдаад энэ урсгал зардлын асуудлууд бас орхигдоод байд юм а. За, энэ тавнаас нь асуудлыг хөндөж байгаа нэг сайн хэрэг.
Тэгээд ер нь бол одоо манай төсвийн бүтцийн хувьд харах юм бол ер нь дөнгөж 20% нь энэ хөрөнгө оруулалтын асуудал, за 80% нь урсгал зардал байдаг. Тэр төсвийн одоо альва шинжилэл, төсвийн шинжилэл бол нэг жил хийдэг асуудал биш, үе үеийн сангийн зайдар, үе үеийн засгийн газрын бодлогод одоо заавал байж байдаг юм зүйл. Тэгэхээр төсвийн шинжилэл бол энэ урсгал зардал дээрээс бид эхлэх ёстой юм байна. Өөрөөр хэлбэл цаа одоо өмнө ч одоо бодлогууд тодорхой хэмжээнд их бага хэмжээгээр орж ирлээ. Цаашдаа ч одоо тууштай баримтлах чиглэл юу вэ гэхээр одоо төсвийн одоо төрийн оролцоог багасгах гэдэг маань хувийн хвшлийн хийж болох төрийн үйлчлэгийг одоо тийш нь шилжүүлэх замаар одоо төсвийн ачааллыг төрийн оролцоог бууруулах энэ зарчмаас бид нар одоо ухарч болохгүй. Цаашаага одоо хөрөнгө оруулалтын дээр ч тэр төрийн үйлчлэгэн дээр ч тэр одоо аль болох энийг одоо шилжилтийг амжилттай хийгээд явах хэрэгтэй. За эргэжил мөн энэ талаар бид одоо нэг том одоо шинжил хийж байгаа нь одоо энэ босхлын салбар дээр байна. Шинээр орж ирж байгаа одоо сургууль, цэцэрлэг энэ босхлын байгууллагын одоо байгууламжууд дээр хийх одоо нийтлэг үйлчлэгийг жишээ нь одоо хувийн хвшлэр хийлгэе гэдэг. За энэ дээр одоо тарифт үйлчлэгийн төлбөрүүд одоо мөн төсөв дээр суусан байх жишээтэй. Ингээд алхам алхмаар явна. За өмнөх 4 жил ч гэсэн бас хийх гэж оролдсон боловч за бас амжилтгүй болсон зүйлүүд байгаа. За тэр алдаан дээрээ одоо бид дүгнэлт хийж дараагийн удаа одоо илүү их одоо бэлтгэл ажиллаа сайн хангаж энэ одоо шилжилтүүдийг хийх зүйлүүд нэлээдгүй байгаа. За эрчимчлэлийн салбарын асуудал бол ер нь 34 жилийн асуудал байгаа. За энэ одоо салбар дээр одоо бид маш хатуутай одоо тариф барьж за энэ салбарын одоо бүр нэг одоо зогсоочгүй арай хийж одоо төсөв дээр авч явж татаасаар өнөдр авч яваад ингээд асуудал нь хөрмтлэгдсэн. Асуудал нь хөрмтлэгдсэн. Энийг хөрмтлүүлээ цааш нь яваад байх уу? За одоо энэ одоо бодит байдалтайгаа эвлэрч энэ асуудлаа хэрхэн яаж одоо шийдэх вэ? Хизээ яаж вэ гэдэг л ийм л. За чойжлсрын сайд нэмж хариулъя. За цэнг гүшүүний асуултанд хариулъя. Цэнг гүшүүн маань бас энэ эрчим хүчний салбарын либералчлал энэ бодлогыг дэмжиж байгаа талархаж байна. Энэ сая сангийн сайд хэллээ 34 жилийн хуримтлагдсан асуудлууд байгаа учраас яг 1-2 жилдээ багтаагаад бүх асуудлыг шийдэхэд төвөгтэй. Гэхдээ энэ засгийн газар бол энэ эрчим хүчний салбарыг ямарч байсан өөрийг нь татаасгүй болгох ийм бодлогыг бол эхлүүлж байгаа. Эрчим хүчний салбарт гадны дотоод хөрөнгө оруулалтад орж ирэх нөхцөлийг бүрдүүлж байгаа, өрсөлдөөн бий болгож байгаа гэх мэт ийм өөрчлөлтүүд хийж байгаа. Энэ салбар дээр одоо тантаа цуг эрчим хүчний үндэсний хороон дээр цуг адалж байгаа. Бид бол ижил ойролцоо мэдээлэлтэй байгаа гэдгийг хэлье. За таван толгойд биш компани тухайд бол төрийн өмчөөс орон нутгийн өмчлөдөө ингээд шилжсэн байгаа. Нэгдлийн засаг дарга илүү тодорхой, илүү хариулт өгөх байна. За нийслэлээс хэм байна. Нямбатар дарга чөлөө аваад орлогчоо суулгана гэсэн орлогч нь ирж суугаагүй юу? Нийслэлийн засаг даргын орлогч өчтөр сууж харагдчихсан. Хүн байна уу? Төрөн тэр мөнгө сайхан сайдын хариулт бас нийслэл тодруулж өгөөрэй. Нийслэлийн эрүүл мэндийн газраас тэр хаан уул дүргийн эрүүл мэндийн төвтэй холбоотой асуудал дээр нийслэл өөрөө асуудлаа хариуцаж